Хүүшээ. Энэ Justin Bieber-ийн хүүхд чинь сургуульд орж байгаа юм байна шүү дээ. Аа, яасан өөр юм бэ? Хүүхэд чинь нэр энэ жил цэцэрлэгт орно штэ. Аа, тэгээ яасан. Яагаад ч вэ зүгээр сануулсан юм. Хөөе, энэ дуучин бол чин 70 90 дээр хөрмөө хийсэн биш үү? Ямар романтик залуу вэ? Чи нэр надтай хэзээ өрмөх юм? Тэгж яагаад болох байлгүй дээ. Утас өгөөч. Утсаар яах гээд байгаа юм чи? Юу яриад байгаа юм бэ? Мэдээлэлээс хоцорлоо шүү дээ. Чи өөрийнхөө амьдралын мэдээллээс хоцроод байгаа юм шүү. Ямар мэдээлэл? Хүүхэд чинь гар утсаараа тоглосон бөгөөд өчтөр манай дэрсэн алмыг чи хүүхдийн нүрийг нь майдсан байна. Энэ сүүлийн хүүхдүүд гэж бүр нэг энэ утсан донтцсон. Миний үед бол сайхан гадаа гараад элс мод чулуугаар тоглодог байлаа шүү дээ. Өөрийгөө л хэл сайхан бэлгээ. За али босоод ир. Яг ч юм. Явж модоор тоглоё. Аа? Дэр мама дэлгүүр хүүхдийн хур чалгасан анхаарал төвлөрөл сайжруулах, сэтгэхүй хөгжүүлэх Монтессори эко тоглоомнуудыг худалдаалж байгаа юм лээ. Лааж байгаа сте. Лааж штэ. Би ерөөсө кофе шоптон боллоо. Би тэгвэл чам дээр ингэж үргэлжлүүлж байгаа юм чи. Сайн байна уу? Танад кофе гарч байгаа болов? Гарч байгаа та ямар кофе авах вэ? Хар кофе та маягаар авъя. Хүй. Та ч гар утсан донтсон юм уу да? Та яг мэдсэн. Гар утсан донтсон хүний нүд нь улаацсан байдیں۔ Али би таныг имшлэх. Баярлалаа. Я. Энэ дэр мамагийн эко тоглоомнууд гар утсан самаагүй сонирхолтой юм а тий. Тийм байгаа зү. Хүүхэн цэцэрлэгийн найзуудад ч гэсэн баяраар бэлэг болгож өгөх зүгээр байгаа зү. Тийм байна. Ерөөсөө хоёул өнөөдөр хүүхдүүдээрээ тоглоулъя. Өөртөө ч санд тоглоё. Уцаа хажууд нь ухаатай байлгүй. Харин тийм ээ, одоо уцаа дахиж оролдохгүй. Хүүхдүүдээ уцаар их тоглолоо гэж загиндагчсан бид нар яг үүндээ хажууд нь өдөр шөнөгүй уцаа оролдоод байгаа болохоор дүүрийнх нь аргагүй штэ. Хүүхдүүд бидний тойл хийдэг штэ. Тиймээс эцэг эхчүүд бид өөрсдөө эхлээд хүүхдүүдэд үлгэр жишээ байцгаая. Санал нийлж гинүү? Санал нийлж байна. Тэгвэл шеэр хийгээрэй.